Джек сайн бацхан уу? Энэ удагийн ярих кино бол бидний хайр хэр удаан үргэлжлэх вэ гэдэг дээрте маш сонирхолтой хятад бүтэйл байгаа. Тa бүхэндээ таалагданаа гэж найдаж байна. Ингээд шууд кинод орцгой. Сиазяогийн нэмэгтэй үл хөдлөх хөрөнгөний компанид ажилддаг. Төвний бүгдэрэг одооноос эхлээ Сипүскү гэж дуудаг болно. Тэр нэгэн өндөр өмтэй орон сууцыг Баян Мөнхтөд ирд санал болгож байгаа бөгөөд тэрхүү байшин худалдаж авсныхнаар хариуд өөртөө сохор болцоонд явах эрх билеглэж байгаа юм. Ганц болцоо болгонд бүтлгүүтдэг болохоор энэ удаад ч гисэн ганц би хээвэр өлддөг. Киноны нөгөө тал өмнө ихийн залууг өдөөлнө. Тэрээр барилгын компани захирлаа өөрийнх нь бүтсэн төслийг энэ зогсож байгаа газар дээр хэрэгжүүлээд өгөөчэй гэж гоох боловч бүх зүйл сас даран болохгүй. Сүүбэр сүү бас нэг өөр залуутай болцоонд явж байна. Тэгээд нөгөө залуудаа хэд тийх хитгээд 30 сая юон гаргаж өгөх боловч дараа нь хулгтуулчихсан байж тардэг. Нөгөө тал сэтгэлээр унсан лүмбийн ноол дайр хүүж байгааг санавсргүй байдлаар хоёр нөхрийн нууц яраг олоцсон ш. Нөгөө хоёр нь компанийнхаа захирлыг дүлхэж унгаагаад захирлийн оронц суух санаатай гарууд байгаа юм шинж. Тэгснэ мана хүнийг нууцаар сонсож байгааг мэдээд очиж тохиролцдог. Чи мөгөв внешнах хат төлөв манай шин төвсөлд хөрнгө оруулаа гэж хэлт. Орой болж ажилтархад люмин болон хадагтай сийх хоёр гэр гэрлүүг ижил гудамжаар харьж таардаг. Гертээрэд хачин жигтэй зүс болж байгааг анзарч ихэлцгээв. Сий бүшгүй усан дорч байгаад би үүрэгчээ доош шидтэл манай залуугийн угаалт орнаас гарч ирнэ. Сий бүшгүй сатагч ажилласан чин люминий стекант хийсэн хуураас өөдөсөн засагдаад гараад ирхэн дэр. Иймэрхүү сонирхолтой ойлгомжгүй зүйс шүн дунд болтол үргэлжлжилдэг. Юу болоод байгааг ойлгохгүйж их л стресс учраас хоёр залуу маань орондоо орж амарцгаа. Гэтэл төдний байшин хоорондоо нийлж эхэлхэн төр. Өглөн манай хоёр сэрсэн чинь хоёр талаасаа нийлчихсэн нэг орон дээр өн төж байхын төр. Сибүскү шууд л лүмэнрүүдээрж хамаг хог навшаа авч щитлэн гэрээсөө хөөхийг оролдсон. Юу ч ойлгоогүй хөөргэй залуугаайсанда чи манай герт юу хийж байгаа юм бэ гэж асуув. Бүхэн залуу хоёр нилээд маргас нээс жаахан сөхөө ороод эргэн тойрноо анхааралтай ажиглавал тэдний байр голоор нь нийлчихсэн байгааг олж харна. Гэхдээ ингээд л хажихалтай бүх зүйл зогссонгүй. Тэд өөр өөрсдийн өрөөний цонхоор харуул гадаах цагаагаар хоорондоо ялгаатай байх бөгөөд гэрийнх нь хоёр хаалгач бас хоорондоо нийлчихсэн байгааг олж мэднэ. Люмины гэрийн хаалгаар гараад эргэн тойрноо харуул 1998 он болж байна. Ханы Сибускын генетикийн хаалгаар харуул 2018 он болж байдаг. Гэрийнхээ хоёр хаалхыг зэрэг онгоох гэж оролдсон боловч дидибайшн генет хөдлөж жихэн болж хэлдэг. Өөрөөсдөө тохиолдод байгаа хачин жихтэй нөхцөл байдал зөвцөж амьдрахаас өөр сонголт байхгүйг манай хоёр мэдээд гэр орноо зэгцэлж эхлэнэ. Люмин юм янзалж байгаа Сибуск 1999 онд хөөхд байхта ахвалсан зургийг унгаагаад орчихд. Тигэци бүсгүүд 1998 онд ямар хөө байсныг чирнэ гараад харуулъяс юм бэ гэж санал болгоно. Гэтэл 2018 онд байгаа хүн 1998 оны хаалхыг онгойлгож болохгүй болж таардаг. Башин дахиад л жижигрээд эхэлдэг учраас Лумин, Лумин өөрөө хаалхан онгойлгож тэр 2998 оноор хамтдаа ийлцгаав. Сүбүскү хуучин гертээрж аавыгаа болон өөрийгөө олж арддаг. Энд башингийн төлөө Сүбүскү тэр нэгэн баян залуутай сохар болцонд явж хуучин гэрээ эргүүлж авах байс гэж байсан юмсынжээ. Өөрөө өөртөө хитрхи өртөж эхлэхэд тэр хавийн газар хөдлөж салхи шуурхдагдна. Юу болоод байгааг ойлгосон л үмийн түүнийг тэндээс бушуухан холдуулт. Гэртээ хэргэж ирээд люмины СИ бүсгүүгээс 2018 онд намайг аваад яв. Би өөригөе баян хүн болсон байноуу, гуй юу гэдгийг мэдмээр байна гэхэд бүсгүү дүүнийг өөригөе интернетээ сайгаад үзээ гэж зүйлдэг. СИ бүсгүү люминыг эндээс нь ү гэж ам алдна. Унис боло тэр хоёр ахиад л маргалтаж чи нүү би нүү гэж, итсэст, тэн, заны, гэж уч, авond, хэсэг ам зөрснөйцс хамтдаа амдрахаар болцсон байна. Оройн тэд өөрсдийн хэрэллэж байгаа зүлсийг хооронд нь хайрцуулж ихэд гайхацгав. 2018 он. Энэ үед нэгэн эрдэмтэн саяхан нэгтсэн цаг хугацааны хаалганы талаар нэгэн бизнесмен тайлбарлаж байна. Тэр эрдэмтэн цаг хугацааны хаалга ирээдүйд нэгтсэн гэж ойлгож байгаа боловч үнэн хэрэгтээ тэр нь 1998 онд нэгтсэн байдаг. Цаг хугацааны хаалга хэсэг хугацаанд л нээлттэй байна. Тэмс бид дүүгэр тамжиж ирээдүгээс технологи хулгайлах хэрэгтэй. Байршлын дариухан олж мэдцгээ хэмээн ярилцсан. Шин болоход манай хоёр хоёулаа унтаж чадахгүй хоорондоо ярилцаж эхэлнэ. Сибүскү өөрийнхөө хийцийн 19 жилийн өмнө автоцолрол алдаж түүнээс хойш орой ганцаараа хэрхэн хатуур берхийг туулсна түнд ярилцдаг. Маргаш өглөөний 00 таарсан захирлыг нь хуурах гэж байгаа нөгөө нөхөртэй уулзсан. Тавьсан саналыг ч хүлээж аваагүй шүү. Дахиад жоох бодож үзьегээд гараад яв. Си бүсгүй нэгэн үнэтэй дэлгүүрт худалдаж ихих бөгөөд байтгал нэг өдөр цонхороо хараад заа за 0 цаг өгөө гэж байжсэн чи гэнэт төвний бага ангийнх наиз ороод ирэх юм тер. Түмтэй цуг ажилддаг менежер нь азар нөхцөл байдлыг гартаа авч си бүсгүй туслан төвний тухайн үнэтэй дэлгүүрийн эзэн гэж наизд нэтүүлж чадна. Наиз та нэгэн туудлаа ярьчихсан юм чинь бүур гүцээч хийгээд худлаа худлаа бүлтержгаад сайн хүнтэй суусаа гэд ам алч ингээд л найзнт тууныг нөгөө сайн нөхөртөнд гертэ орой хооланд урихын төр. Сүү бүсгүй лүмэн дээр ирээд баян нөхрийн дүүрсгэд надад туслаад өгөөч гэж гойдог. Хиснэр нь дагаж яваад найзстай нь уулцсан боловч баян байж үзээгүй болохоор тэр дөрөөл баригдаж нөгөө бүсгүйн ээлэг дог болцгоо. Гертэ буцаж ирээд муу ч үжгэлсэндэ лүмэн сүү бүсгүйгээс үнэн сэтгэлээсөө уучлал гуйдаг. Инээж амьдرش байгаада тэр хоёр генетик зүтсэж 2018 онд өөрсдөнтэй амьдралыг өөрчилцгөөё гэсэн адын бодолд хэдий толгоод орж ирхэнтер. Тэгэд 2018 оноос 1998 оны лотонд татсан билегийн нөмерийг мэдэж авна. Тэгээд хожлын билеэдээ худалдаач авчихад тохиролц болохын өмнөх өдөр өөр цаг хугацаанд жахаан хөгжилтөцхөөд C бүсгүй 98 оны гайхширж байхад л минь 2018 оны 100 цангэлд бүрэн автв. Оро манай хоёр нэгэн ресторан үнттэй вино nilээ дуусны тооцоогоо хийж ядахгүй босноо гэнэт мэдсэг. Гитлси бүсгүй ресторан зөвхөн үлдээж маргааш тэр төргү баян болох юм чинь эргэж ирээд авчихяа гэд те хоёр гар цаана. Маргааш шөглөө нөгөө хоёр чинь бибидээс аахан үхсийг ара араас нурсаж лүми сибүскү хамгийн хөөрхөн юмтэй гэж төнийг багтна. Сибүскү хариуд нь төнийг хамгийн ухаантай гэд л бибидээ татагдж баг л үнсэлцэг гэж байтал дохирлын хугацаа бол шагналхийн араас уу хэрэгтэй болตก. Тохиролч болж тэтж хүссэн шагнала хүртдэг. Тэр акшинд манай хоёрын хүсн хүлээж байсан шагнлын дугаар генед таалаг болкон дээр. Буцах замда Сибүсквийн ууранд хүрч аманда үйлхэд люми түүнийг тайвшруулах гэж оролдоно. Гэтэл энэ нь бүр галтэр, бүсгүй, жарч, залуг, манграан, гал дээр тус нимж орхино. Сибүскви өмнө нь хилж байсан сайхан хүсээ буцаалж авчи манай залуу тенег мангараар нь дуудаж гал. Манай залууш хариуд нь Сибүсквиг хөксөн дахиа гэж хэлээд айж гэнэ. Ухаангүй хэрэлдэж байгаа дээшэ харуул түүнийг зургтаар уулж хард. Манда зао үйл хөдөлгдөх өргөнгийн магнат болж чадсан байх бөгөөд химжээшгүй баян хүн болчихсон хурл төр үг хэлж байх энэ төр. Шоконд орсон хоёр шуудл хурл болж байгаа газар руу чиглэн алхана. Си бүсгэ замда Луминийг баян болсныг мэдчихээд төрөө тэлсэн өгнүүдэд буцааж авлаа гэж хэлнэ. Гэвтэл Луминий хурл болж байгаа газар руу ганцаараа явж орж байгаа. Луминий ирээдүд байгаа өөртөө хэд төрцөн болохоор газар хөдлөж 2018 онд байгаа Луминий бие муудаж төونی толгоод шин дурсамжууд орч or ирдэг. Оройн өөрийнхөө оффист 2018 оны Lumine-ийг нөгөө эрдэмтэндээ уулзж байв. Цаг хугацааны хаалхыг онгойлгосон хүн бол Ирэдүүн Lumine болж таардаг. Хэрвээ сүү бүсгүй өнгөрсөнд байгаа Lumine-д нөлөөлж хэлвэл одоогийн баян үл хөдлөх хөрөнгийн Magna Lumine-д байхгүй болно гэдгийг тэр сайн мэддэж байлаа. Энэ үеэр манай хоёр ч нүүр сууж барих терэлд тулчихсан хөрмнähr хүүхдийн тоогоо бодчихсон эгжвэн. Ингээд маргаш болоход С бүсгүййн ажил дээр баян люми нэрж түнттэй тансаг ресторан уулсна. Тэгээд чи өнгөрсөнд байгаа миний амьдралаас бүр мөсөн алга болж вэж люмин одоогийн би бол чадна гэж түнт хэлж ойлголц. Тэр түнийг хүссэн болгоныг нөгч хамттай амьдрнаа гэж хэлэх боловч Сев бүскүд одоогийн л үеийн нэг сэтгэлтэн хөрхгөө. Тэгсэн чигсэн өнгөрсөнд байгаа хайртай залуун алов болж магадгүй гэсэн болохоор Сев бүскүе нэг нөхцөлтөгөр түүний саныг хүлээж авдаг. Гэртээ эргэж ирээд явх бас нал үеийн дуугаад ирээд үджи амжилттай хүрхэнт бол бид холдох хэрэгтэй гэдг түнийг тэрвэрнэ. Тэгээд бас нойл таартак залуугийн саныг хүлээж аваарэ гэж түнд хэлдэг. Цэв бүсгүү хоч юм байшин гаарч, үмийн харь нь шин найзынхаа гэрэнт гари өсөг зурна. Хамгийн сүүл чин удаа тэр дуулцхтаа би бииндээ сайн саяхны хүсэл салзгаадаг. Цэв бүсгүү харь нь энэ салалт маш хүн төр тус. Нэгэн шүлөөмийн цэв бүсгүн тооцоогоо хийхдээ үлдээсэн зөвхөн хит нөгөө тансаг ресторанас хулгайлна. Тэгээд баян үмийн дүрээр цэв бүсгүүд эрэхэд мэдээж нөгөөх нь юу гэж түүнийг танихгүй байх уу? Нэг үг хэлээл жанжан болол явчихна. Тэр хоёр бие бинээсээ салж чадахгүй гэдгийг ойлгож хамтдаа байхаас илүү аз жаргал бай Тоо гштэ орж ирэхэд түн шин хамтрагч яасан дуудлага ирэх бөгөөд тэр боосынхоо бүх вичгэримтийг зохицуулчихсан. Одоо түүнийг цааш харуулхал үлдсэн гэж إلдэв. Тэр захирлынхаа өхлийг сономсургүй осол мэтэр харагдуулж бүхнийг цэвэр зохион байгуулдаг. Ирээдүд байгаа лумын харин энэ бүх явдлыг хажуу талаас нь гарч байсанч түн цаад бололгой орсонор амжилтанд хүрд баян болчих чадсан байла. Өнгөрсөнд байгаа лумын харин яг тэр осол болох үед шив бүсгүүд байсан дүлхүрний осрыг гэнэт санаж Си бүсгүн аав бол тэр захирал байсныг ойлгоно. Тэгээ түүнийг ааварч ирээдүүд байгаа л үмин бүрмөсөн алга болдог. Си бүсгүн аав том даамиг наварсан талархан. Харин энэ үед си бүсгүй тохролцноосо татгалцаж мөнхтөө картын үлдээн хуужин гэрэ орхиж явдаг. Си бүсгүй лумын хоёр бибийнэ чиглэн алхаж байна. Харин тэдний хүрээлэх бүх зүйс цаг хугацааны хувьд ухарч эхэлдэг. Тэр хоёр нэг газар туулзаж бие биенийгээ харсандаа үнхээр их баярлалаа. Тэд дахиж уулзна гэдэгт итгэлтэй байгаач сүү бүсгүй салхин замхарч алга болно. За ингээтэл энэ удаагийн кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк тавь, subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Баярлалаа.